자, 우! 거기는 뭐냐고? 자, 고사래. 우! Тин миний охин нэг найзтай болох гээд нөгөөх нь гадаад охинтой найзлан гээд байна. Яа, гадаас ч янзтай цахан байна та. Гэтэ дараалал нэг их өөтрөх юм байлээ. Тэгээ одоо их тийр нутхгүй ингээл гой сайхан дулаарчин да. Энэ охин хөөрхөн хөөрхөн юм яриад байна. Намаа 5 настай гэдэг, Авроро гэдэг. Би цэцэрлэгт явж эхэлсэн. Маа найзуудыг тэр гэдэг, багшиг тэр гэдэг. Хөөрхөн хөөрхөн юм яриад. Миний хувьд ойлгоцлоо багтаа. Тэгснээ танаа хүүч ягаад одоо алхаж сурж байгаа юм уу? Янз янз хөөрхөн юм асуугаад байна. Одоо цум болохоор бүр хөөрхөн тоглох багтаа. Миний охиныг усных нь өнгө нь ямар ингэв нэ? Yeah, I love your hair color. А, анч миний ах. Ээж нь ингэдэг. Өө, зүйтэй. Оо! Ей! Ей! Миний ах энэ. Оо за. Цааш нь түлх. Үгүй дахиад сайн түлх миний ах. Аа! Оо! Оо! Ямар анч юм бэ миний ах? Аа. Юу ти? Энэ ахиас нэг юм хөрхөн. Сая шинжлэх нэг юм бодсон байна. Амны хон тоолоор нэг. Хоёр. Гурав. Гурав. Дөрөв. Дөрөв. Yay! Яг энэ төгөлдөр ороод арчханаараа. Гай төгөлдөр уртаас тэмээрээ. Ой, тийм яах вэ? Ой, наа тийм гэрч унаа штэ дээр чам. Тэгээч хүмүрх юм уу? Яг хөдлийн өгдөгч нэг жоо. Аа, энэ манай high school-ийн сургуулийн хонх яг ийм аятай байдаг гэсэн. Гинт энийг сонсон чи гой санагдчихлаа. Юу хийж байгаа юм бэ миний охин? Юу ахчих байгаа юм бэ? За битэр өдөр унтчихад хоолоо иччихээ тэгээ байж гэн. Одоо ингэсгээд. Одоо ингэсгээд битэр ээж нь онгойлгохгүй миний хөө. Гисгээд гадаа гарт юм уу? Угүй ноо ноо миний хөө энийг онгойлгохгүй шүү дээ. Ноо. Ингэсгээд гадаа гарт юм тэгээд нэг найзтайгаа юм оруулах гэсэн тэрийг оруулах гэсэн гоо. Ээж нь чадахгүй ээж нь дийлэхгүй шүү дээ. Миний хөө ээж нь дийлэхгүй шүү дээ. Аав нь дийлэх. Ээж нь чадахгүй. Ава гэж миний хөө. Ноо, ээж нь чадахгүй шүү дээ миний хөө. Тэнийгээ дахио. За битэр нэг зүгт нэрчлээ. Бид нөгөө нэг толгонд амьдэрдэг. Тэгээд оо яна машин уусах гэж шүү дээ.
нэг хутганд амьдардаг. Гэтэ яг машинаар явчлаа 3 минут машинаар. Тэгэхгүй алхахаар бас нэг 10 20 минут бодлоо. Миний охин юу гэж байгаа? Малгаа ах юм уу? За одоо хойлоо буй. Хойлоогоо эсүүдэр очив. Маа хөглөгө тэмэрчих. Тэр бот. Миний охин шаардан. Мира. Миний ортаны хөрхөн хөглөгө тэмэрсэн. Яг хань хань ирж байгаа лээ жоохон. Ой, тийм нөх хийчихсэн сайн барай. Зяк. Аа. Хин бэ? Би эсүүдэр очиж хэлсэн мөстэй. Ингээ орж ирсэн чи юм гоё. Тэ хийцэн байна. Өчтөр хийсэн гинэ. Юм гоё юмтай. Тэ кофе тавж байна. Миний охин тэнд байна. Аим гоё юмтай болсон маань. Бүгдийг нэгчил манай охин бас нэгсэн. Них нэг юм байх байна. Тэг зөвхөн. Нэг хоч хөр байн гоц зөвхөн байдаг. Нэг гоц зинцээс айл. Минийх исүү хаана нэ? Исүү дээр очиж. Нёхэн нэшэр. Нёхэн эсэн эсүүгэн гүртэг өмсдөж байгаа юм уу? Хой гүртэг байна. Энд ихтэй хүзүүний юм юутай болохоор хөөрхөн байгаастай бас нөгөө хүзүүрэн салхи малх орхоос хамгаалаа. Тийм, тэгээд өнгөлөг болоод. Тийм, өнгөлөг. Материал нь сайн хөөрхөн байгааз. Би бас тэр гоо гэлгарын нохонд авч өгөөч. Тэгвэл арай жоохон томиг авахар дараа жил яхам бол та. Мэр нэшэр л та. Аа. Нёхэн дөнгөнөө сөөрх харагдчихсан. Нёхэн нэшэр тааж өгөө. Өглөөний мэн. За саван үзүүлээ. Миний хүнээс өнөө саван болж болохгүй юм. За. Аман гад. За. Нүдлээ, дээдлээ. Хата тэжлэг гад идэхгүй. Миний хүн ёо яста. Өнөөдөр манай гэрч зочид ирнэ. Тэгээд тэр хата бичжээ. Яг ямар гам бэ? Энэ нөгөө хэрмэнд жоохон жимс мэмс самар мамар тавьсан чинь харин жимсийг үлдээсэн биш. Самрын түгээдсэн штэ. Тэг манай юм олон дээр хэрэг мэрэн байгаа гэдэг лээ. Тэгээд жоохон самар гаргаад төвшин чи жимсийг үлдээчих. Нөх юм болгоомжтой. Уу. Истинг ихэрэн шарэ тэ. Тэгж өнөөс ихтэн морд. Аха. Нөгөө нэг зяц очод ирэх гээд салаад утгаж байна. Энэ л гой салаад зин очлаа. Энэ гоё юу? Костогийн салаад. Өстой гой салаад. Одоо тэгээд энэ нөгөө бүх орцно ингээд санаа сэтгэл ингээд соус моус ингээд хэрчсэн. Одоо энийг хийгээл. Тэгэл болоо. За өнөөдөр манад нөгөө нэг лама гээд манай тэр найзын гэр бүл ирнэ. Манай нөгөө энэ хани декори хийсэн гэдэг хэжсэн. Аа тэр найз гэр бүлээр өнөөдөр ирэх гэж байгаа. Тэгээд битээр хоолндаа бэлдээд баг илэн болчлоо. Одоо тэрэд утахгүй ороод ирэх бай. Хоёр өмрөөд ирнэ гэж хэлсэн. Хэв стик их нууц чорноос авалцаач.
Манай ухаар энэ юм болгож. Манай нүхрийн сэстэг үн тасархаа. Энэ дэнүрийнхэн мэдэх бах туу. Нэр аим гоё л үстэй. Аим гоё. Зөөлөн тгсээр нэ гоё амттай. Энэ юм шин. Тэм гоё өнгөрчнээр. Тасархаа. Йоо энэ гарлик нь бүр аим гоё өгчтэй. Тэгээ. Аа, чит мань ирээ явлаа. Охноо онтуулчаад битээр моч идэж байна юм гоё. Тэгээ апрентис үзэх гээд байж байна. Тэгээд өнөөдрийн влогтой байсан танарт баярлалаа. Тэгээд дараагийн влогоор уулзъя.